Ажил хөдөл, архитект, гэр бүлийн хүчирхийлэл, салалт гэд бүхий зүйл эрчүүдийг буруутгадаг. Иймд хаяа ч гэсэн эмэгтэй хүн өөрөөсөө буруу хайх хэрэгтэй. Эрчүүдээ ч гэсэн хайрлая. Эрчүүд гэр бүлийн аливаа хүчирхийлэлд өртснөө тэр бүр тоодохгүй. Сэтгэлдээ шаналж явдаг нь цаг зуурын нас баралт, амиа хорлолтын нэгэн шалтгаан болдог бөгөөд эрчүүд эмэгтэйчүүдээс 5.2 дахин их амиа хорлолдог гэсэн судалгаа байдаг. Иймд стрессээ зөв тайлц сурах, эрхэн зөрчигдсөн бол нийгэм тогтсон хэвшмэл ойлголтод баригдахаас илүүтэйгээр холбогдох байгууллагад хандах нь зүйтэй гэдгийг зөвлөмөр байна.